За, сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За, бид нар өнөөдөр нэгэн сайхан ээжийг баярлуулах гээд гэнтийн бэлэг барих гээд яг одоо гэрийнх нь үүдэнд хүрэлцэн ирсэн байна. За, тэгээд бүгдээрээ төрсөн өдрийн эзнээ орж баярлуулцгаая. За, сайн байцгаана уу? Сайн байна уу? За, манайх болохоор цэцэгт мэндчилгээнээс явж байгаа юм аа. Цэцэгт мэндчилгээнээс. Цэцэгт мэндчилгээнээс явж байгаа юм аа. За, тэгээд юуны өмнө төрсөн өдрийн мэнд хүргье гэж танд энэхүү сайхан цэцгийн маглааг явуулсан байна. За, баярлалаа. За. За, ямар хүнээс явуулсан гэж бодож байна та? А? Ямар хүнээс явуулсан гэж бодож байна та? Хий булаа. Тий, хэнээс явуулсан гэж бодож байна гэнэ. Унтрах юм уу? Хүүхдүүдээс нь л явуулсан байх гэж бодож байна. Хэнээс явуулсан гэж бодож. За. За, тэгвэл надаа бас ааха. Надаа бас мэндчилгээний үг байгаа гоё. Мэндчилгээний үг байгаа. За, энэ л биенээсээ миний нэгээхэн хэсгийг ургуулж, ухааруулж түүнийгээ надад бэлэглэсэн ачтан минь болохоор ховор бурхан тандаа талархаад баршгүй. Хайртай ээждээ төрсөн өдрийн мэнд хүргье. Тандаа маш их баярлаж талархаж явдаг шүү. Эрүүл энх, аз жаргал, хамгийн сайн сайхан бүхний дээдийг хүсэн ерөөе. За, тэгээд бэр ундрах, ач хүү даваа жаргал, ач охин оюун дээр, ач охин алдармаа нараас гэд явуулсан байгаа маань танд. За. Тийм, за. За. За, цэцэг хүлээж авах мэдрэмж нь ямар байна танд? За, баярлж байна. За, явуулсан хүүхдүүддээ хандаад юу гэж хэлмээр байна? Сурлага, ажил сурлагын амжилт хүсье, эрүүл энх байгаарай л гэж хүсье. Хайртай шүү хүүхдүүд, эрүүл энх байгаарай, ажил хөдөлмөртөө өндөр амжилтаар. Сайхан ерөөлөг үг байдаг. Энд байсан. Одоо сайхан сайхан мэндчилгээ. За, үүлгүй тэнгэр шиг цэлм үндэстэй марч дэлгэрт өн мөнгө жаргаж яваарай гэж ерөөе.